Автобусанд нэгэн бүсгүй хүүгээ хөтлөн орж ирлээ. Хүү гонгино шоколад нэхнэ. Ээжээ, би шоколад авъя, шоколад авъя. Үгүй, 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 үгүй. Ээжээ, ганцхан шоколад, ганцхан. Үгүй гэж байна, үгүй. Тэгвэл таныг дашин Баатар ахтай өвдөө онцнийг чи аавд хэлнэ за юу. Энэ үгийг сонсоод автобусанд байсан бүхэн инээж бүсгүйн царай час улаан болоод дараагийн буудалд хүүгээ чирэн бушуухан үсрэн буув гэнэ. Түүнтэй зөрөн хүүгээ хөтөлсөн залуухан аав орж ирлээ. Аав аа, шоколад авъя. Энэ үгийг сонсоод автобус тэр аяараа нэрхийтэл инээлээ. Аав гайхлаа. Хүмүүс инээсээр л байна. Жолооч залуураа тэврэн нэг хэсэг инээж байснаа чанга яригчаараа "Залуу минь, шоколадыг нь бушуухан аваад өгөө, аваад өгөө." Вагон суувал хамгийн хойд талын вагонд битгий суугаарай. За яасан? Ёстой мөд очдоггүй юм байна л шүү дээ. Чи анх надтай танилцахдаа яагаад ийм адсах шиг ааштай гэдэг хэлээгүй юм бэ? Сюрприз.